Байна уу? Сайн байна уу? Цэрэн найдвартай ярив. За, танд өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт хана отгон сайхнаас танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. За, хайртай ханаас нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Үнэн чарын хайраараа очирч анханлаад үзүүр хязгааргүй амьдралд хөтөлж яваа хань минь ээ. Үг хүртэл ижилсээд жаргаж яваа хань минь. Чи минь миний амьдралын хамгийн том төшөг, хамгийн их хүндлэл, хамгийн гүн итгэл, хамгийн зөв сонголт минь юм шүү. Ийм сайхан хантай очирсандаа би өөрийгөө дэндүү азтай тооцдгоо. Чамайгаа уурлууж, гомдоож байсан болгочлаарэ. Чамдаа хязгааргүй хайртай юм шүү гэд хурд хамтлагийн дуулсан бүсгүй химээх сайхан дуух танд зориулсан байна. За, хоёла дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. Эхлээд хандгүй зүрхийг чинь яалтай. Инхрит сайлган бүсэгүй мэ. Ингрид чинь дийг мартаж ядамгүй. Энэл насараа би үгэлж явхан дээр Эдээ Миний линхрий Илдийг төлгөөн бүсгүй мэ Дутуу Орхсон жаргалаа Дугаараа Johande Asrat togtdwi nulimsig chin yalta Amdriltas busigwi ime Alkhag chin khurtin martich yadamgwi Харухан Та яг одоо утастай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Тайгоо дээр утастай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Хадгатаа тогтдгүй зүрхээ би ялтай. Хожимдаа жирсэн бүсгүй мэн. Хацаг хүртэл нууч хайрлсан. Тохын тавиланда ансарч явсан дээ Эти миний дихри Элдэг дүнга бусгүй мэ Ното Олгсон жаралда Ата Миний
яд мод тугара нөхөж явах дээ. Хисүү зовлонгийн жавар талхад олж хээрийн салхи шиг ганцаардхад хатамж болж хажууд минь туссан хань минь чамдаан би хайртай хань минь чи нэг насны минь эрдэн нэмж хажирлаагүй хайр минь юм шүү чамайгаа орлуулж хондоож байсан болоочлаарэ чамдаа хязгааргүй хайртай шүү гэд хайртхан отгон сайхнаас хайртхан цэрэн надмандтай илгээсэн мэдчилгээг бид дөнгөцөө хүргэлээ. Эргээд цэрэн надмандтайгаа холбогдъё байна оо. За хайртай ханийхын илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? За яг одоо энэ хүмүүсд хайртай харин нь хоёулынгийн сонсоод сууж байгаа хандаа андаж хэлэх үг байгаа болоо. За хайртай жоо бичлээ да. За тэгэлгүй яг энэ хүмүүс мэдчилгээ цэрэн наймдуд мань бас гинти билег болсон бах та бүхнийхээ амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил нь өс бүтээлэр өргөлж дүүрэн байгэ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсондоо баярлалаа баяртай. Да, ажиллаа.